байгаа гэрээсээ хэдэн алхмын зайтай бүр цаашлаад автобус унаагаар сургуультай явдаг хүүхдүүд Улаанбаатар хотод олон. Гэхдээ зорж очсон сургууль нь сурч хөгжих бүхий л бололцоог хангасан байвал хүүхдүүдийн магнаа тэнгэр байх нь мэдээж хэрэг. Гэвч энэрхээ эдэлж чадахгүй байгаа энэ хүүг зоригт гэдэг завуг нь өөрийнх нь харайллын сургууль Хошимины нэрэмжит 14-р сургууль. Гэтэл 3 жилийн өмнө тус сургуулийг нураах шийдвэр гаргаснаар зоригт хүү гэрээсээ 4 буудлын хол зайд барьлах 92-р сургуульд сурч байна. Тэгэхээр сая гэрээс чинь баг энэ хүрэхэд баг 2 км шахуу алхаж дээ штэ. Ер нь бол чи одоо өглөө ингээ автобус нь суух гад ингээ алхахта хэр их хугацааг зарцуулдаг вэ? Ер нь наашаа алхахта гэрээсээ гараад сургууль руугаа яг эрэхтэй бол баг 20 минут алхахдаг наашаага. Тэгээд ер нь сургуулийн автобус 12:15 тэгээд 12:50-с явдаг болохоор яг 12 гэж гарахад бол сургуулийн автобус яг дүүрсэн багт очдог. Тэгэхээр яг одоо нийтийн автобусаар өөрөө явахад асуудал байдаг. Харин 12:50-ын автобусанд суухад бол яг дүүрсэн байхад нь очоод яг суухад жихэлцээгээд одоо бүх хүүхдүүдээ аваад явдаг. Гэхдээ зарим нэг хүүхдүүд нь болохоор яг өөр газраас явахдаа одоо хоцорч ирдэг хэвчээлтэй. Зоригт 14-р сургуулийн 8-ын Д ангид сурдаг, сургууль нь нурж аглагтаагүй байхад тэрээр морин хуурын англи хэлний монгол бичгийн дуурийн дуулаачийн зэрэг дугуулн секцэнд зэрэг хамрагдаж байжээ. Харин одоо тэрээр нэгч дугууланд хамрагдаж чаддаггүй. Шалтгаан нь ердөө л өөрийн гэсэн сургуулийн байргуутай холбоотой. Миний хувьд бол дугуулан секцэд хамрагдах боломж маш бага. Яагаад вэ гэх юм бол одоо цаг зав маш их алддаг. Бид нэр одоо хуучин сургуультай байсан бол өглөө орох боломж маш их байхад 92 дээр ирснээр одоо бид нөтөр орж одоо гэрлүүгээ харих зам одоо сургууль руугаа ирэх цаг завыг маш ихээр үрдэг. Зоригт ам бүл дөрүүлээ амьдэрдэг. Аав нь хөл залгах хунаатай учраас өвлийн хүйтэнд нийтийн тээврийн буудал хүргэж өгдөг байна. Тиймдээ л осгочихгүй шиг хичээлдээ явдаг гэж бидэнд хуучилж байлаа. Өндөрлөлтэй өндөрлөлт ер нь л аюу өндөрлөлт. Одоо дулаачад нэг жоо тиймэрхүү болохос өвлийн өвөл бол аюу өндөрлөлтэй шүү дээ. Ер нь бол тэгэл багш нарын байгаа байдал, өшөө сургуульд нь байгаа байдал, 14-р сургуулаас шилжиж ирсэн одоо төр сууж байгаа гэсэн үтнээс нь бас жоохон тэмхэн ханд темшгүй л ер нь бол хүн амаа өсгөх бодлого барьж тэр хэрэгч хүн ам маань өсөж байгаа гэж альдных нь тээжээ дэлтдэг. Гэвч хүн амын өсөлтөнд тулгуурласан бодлого манай улсад алдагджээ. Тэднийг хүлээж авах сургууль цэцэрлэг нийгэм Улаанбаатар хотод лав алга байна. Сургууль цэцэрлэгийн хүрэлцээг шийдэж хүн амыг сурч боловсрох эрүүл аюулгүй амьдрах орчин бүрдүүлж чадахгүйж за эдийн засаг өссөн гэж худал мэдээлэх нь зүйд нийцэхгүй гэдгийг шийдвэр гаргагчдад уламжлая.